Сэмэтсан уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Хэлена гэдэг. Тэгэхээр та бүхэнд өнөөдөр нэгэн ажлыг онцлон танилцуулахад хэлтгсэн байгаа. За тэгэхээр энэхүү ажил маань яг одоо идэвхтэй ажил хайж байгаа хүмүүст зориулсан эрстраны ажил бөгөөд за байршил нь Токиод. За ажлын цагийн хуваарийн тухайд өглөө 10-аас орой 11 цагийн хооронд за цалин маань 166 мянган иенээс эхэлтэй бөгөөд энэхүү цалин маань 250 мянган иен болж өсөх боломжтой. За мэдээж хэрэг бонустай өдөр тутмын Японы харьцан ярата байхад та энэхүү ажлын шалгуурд тэмцэх бөгөөд ярьшуух боломжтой. За тэгэхээр манайх өдөр бүр Японы компани үндсэн ажлын байрны танилцуулгыг зохион байгуулдаг. За өдөрт 25-аас 30 компани, за сарда 400 компани ярилцлага зохион байгуулдаг бөгөөд та бүхэн манай компани дээр хүрэлцэн ирснээр за өдөрлөг дээрээс өөрийн одоо сэтгэл нийцсэн ажил мэргэжил тохирох нэг ажлыг сонгоод өргөжлүүлэн тухайн компанидаа ярилцлаганд орох боломжтой байдаг ба тэгэхээр манайх 7 хоногийн 7 өдөр за улаан өдөргийн бүх өдөр 365 өдөр манайх нээлттэй байдаг ба за тэгэхээр цагийн хуваарийн тухайд даваал хав баасан гаргуудад ажлын өдөрлөг маань 11 цагаас эхэлдэг. За тухайн өдөрлөг дээрээс та төрөнд дөрөвчлэн нэг ажлыг сонгоод үргэлжлүүлээд 2 цагаас ажлын ярилцлаганд ордог. За 2-р дахь 4-р дахь мянган гаруудад болохоор ажлын танилцуулга өдөрлөг маань 2 цагаас эхлээд за үргэлжлүүлээд 5 цагаас ярилцлагатай байдаг. Тэгэхээр та бүхэн маань 2 цагт ирж ажлынхаа өдөрлөг сугаад нэг ажлаа сонгоод за үргэлжлүүлээд Монгол ажилтнтай уулзаж за ямар виз мэдүүлэх болон за визний зөвлөгөө тусламж үйлчлэхэд үн төлбөргүй авах боломжтой. За түүний дараа та бүхэн ярилцлагандаа нэг давхар бэлтгэнгээ за манай кафе дээр тэнд нэг давхар бэлтгэнгээ өдрийн ланч хийдэг суух юм боломжтой байдгаа мэдээж хэрэг үн төлбөргүй. За тэгэхээр та бүхэн маань энэхүү ажил болоод бусад ажлын талаарх мэдээлэл авахыг хүсвэл 0362-86-8058 гэсэн утсаар холбогдоод авах боломжтой. За тэгэхээр энэхүү ажлын өдөрлөгт ямар хүмүүс мань оролцох боломжтой вэ гэхээр мэдээч хэрэг яг одоо Японд амьдарч байгаа, ажиллаж байгаа, сурч байгаа бүх гадаад иргэд боломжтой. За та ажил эрхэлдэг боловч одоогийн ажлаа солих хүсэлтэй бол та бүхэн бас манай дээр хөнгөн ирэх боломжтой. За удахгүй 3 сар оюутнууд маань сургуулаа төгсөх гэж байна. Тэгэхээр эхнээс та бүхэн манай дээр ирээд ажлын байрны талаарх болон визний мэдээлэл зөвлөгөө авах боломжтой учраас та бүхнийг манад хүрэлцэн ирэхийг урьж байна. Тэгэхээр та бүхэнд баярлалаа. Баярлалаа.